дүүргийн 18.2 дэвсгэрт өнгөрсөн мягмар гарагт буюу 12 дугаар сарын 4-ноос 12 дугаар сарын 5-нд шилжигшүүн 7 настай хүүгээ сэхийн дортлон задсан аймшиг тэрэг гарлаа. 7 настай ээ хүүг түүний хойд эцэг болох тэг гихчин түрэгчинд нь байсан 1200 төгрөгийн 300-г навсан байна гэх шалтгаанаар зуджээ. Орон 22 цагаас эхлэн шөнийн 1 цаг хүртэл 3 цагийн турш тасралтгүй хүүг тамлан тарчилгаж бүсний арлаар оруулган хоолой хүзүүг нь галаар түлэн хан хаалга мөргүүлэн зодох энэ үйл явцыг доод давхрын хөршин сонсоод тисгэл алдан хүүг зодож байгаа аль руу ороход хүү цусандаа хутгалдсан байхыг олж харсан байна. Орон 12 цагт яг тоо хуулцаад гараа хэрсэн. Тэгээ гарахын өмнө л ингээд хүүхэд уйлаад нэг эмэгтэй хүн ашхараад хоорондоо муудалцал ингээл байгаа гэсэн. Тэгэхээр гэр бүлийн хооронд маргаан болж юм гэдэг байдлаар ойлгочул гараа юм гэсэн. Тэгээд нэг 11:40 гээд цаг гарт ингээд дараа ирсэн чинь хүүхэд уйлах дурлжсээр өсөн. Хүүхэд уйлаалны тусламж гуйгаад туслаач яа гэл ингээд уйлаа чарлаа гэсэн. Тэгэхээр ингээд юу болоод байна вэ? Одоо 12 болж байгаа чинь ингээд хүүхдээ уйлуулахгүй зодоод уйлуулах гэдэг ямар учиртай юм бол гээд дээшээ 2 манай дээд давхар ялахгүй. Тэгээд 2 давхар дээшээ 3 давхарт гарсан чинь хүүхдээ уйлах туу ингээд улам тав сонсгож ирсэн. Тэгээд үүдийн үүдээ та нар хүүхдээ задхад болооч яагаад хүүхдээ задаад байт юм бэ? 10-аас хойш л ингээд цаг гар ингээд 2 цаг хүүхдээ задчихлаа шүү дээ. Аа хүүхч өглөө шүү дээ. Тэгээд үүдийн ингээд зогсон чинь эрэгтэй хүүхд юм байсан. Тэгээд гэрлүүн яваад ороход ямар байдлаа тэгсэр хүүхд юм бэ? Аа их л түлхээдсэн баггүй цаа нар хүүхд үлээ. Тэгэхэр мэд ингээд дайраад орчихсон гэрлүүн. Тэгээд ингээд орсон чинь хүүхд нь толгой төс салдраа ингээд амар том хагалцсан. Тэгээд хамар толгоноос ингээд тусмс хоож тэр бүх юм өөр ингээд битүү туслаад аа хүзүү гар ерөөсө бүх бие ингээд улаан алга болсон тийм хүүхд байжсэн. Тэгээд би өнөөдөр хүүхдийг хараад очирдоо би чи өөрөөс нэлэх нэг хүүхдтэй шүү дээ. Тэгээд ихчээ таа чадаа хүүхд чинь ийм болчиход байхад яагаад ингээд хүүхдээ ингээд задуулаа байлгаад байгаа юм бэ? Тэр нөхөр нь задсан юм аахгүй. Тэг яагаад ийм байдалд байгаа юм бэ? Чамшиг яханд ямар хамаатай яхан мэнжи чашаа зайлмал хүүхдээ цодож хүмүүжүүлдэг чи зүгээр зайл гэд. Тэсэн чи нөхөрөмж асаал чи юу хийм ий гэсэн чи жоохон хүүхдээ шууд миний өмнөс хараад ийг намайг хүзүүс тэмэрч аваад их чи намайг битгий орохороо намайг ингээ аваа гарчих аа одоо ингээ цодод дууссан болов ингээ 12:30 үед бол хүүхдээ дуу гарахаа болсон тэр би юм бүр ингээ сүлгээд орьсоод үйсээ хаолонсон уу яг шиг одоо тохон үлээ яаж гасалтай үлээх юм бэ тийм гаслаад л юусэн. Тэгээд хүүхдээ нөгөө намайг үтэн хүмүүс ойлаасан гэсэн чинь хүүхдээ бааны өрөө рүү оруулаад бидний холны өрөө аль бидний өрөө бий. Тэгээд хүүхдээ бааны өрөө рүү оруулж хагаад үржлүүлээд гисэн. Тэгээд хүүхдээ ингээл зодоол ингээл хүүхд нь унчлаа гэж чинь босооч чи юун давнаад байгаа юм? Босооч чи хэл хүүхдээ. За нэг цаг юм байна тэрдэгчсэн. Бос чи юун давнаад байгаа юм? Тэгээд хүүхд нь босоод иртэв шүү. Одоо гаднаас нь сонсож шнэ. Тэгээд ийм байдлаа үргэлжлээд лээсэн. Тэгээд хүүхд босоод ирэхлээр аа ам гих залуу сурам бүсэр юмаа л оруулгаад байгаа байхгүй. Оруулгаад сат ингээл тас гэл оруулгаад хүүхд нь оруулах хүүхд хүүхд өмждөг. Унгууд ээж нь бас гэж зарддаг. Тэгээд ээж нь ингээл намайг цагдаамар байхгүй хүүхд ээж нь бол хүүхдээ ингээл тасчих гээд байгаа байхгүй. Энэ зар дуудаал ингээл намайг чинь алхан талхан яах юм гэчихээ л юм л дуур дуудаал. Тэгсэн чинь цагдаа дээр очингуутай ээж нь миний хүү болоод одоо гэрт байсан авир мавир нь алга болоод миний хүү яасан гэсэн гэл анхаарал холбож тавиал. Тэгээд тахаа мэлчээд хоол байсан. Ээж их хүүхд бол ээжийг хараад айгаад байгаа байхгүй чичээ бүр нэг их чи надад сургуул хоол юм байна. Намайг битгий орхоор их чи. Та надаас явахгүй үстэй. Та ингэ л надтай байж юм үстэй. Шинэ төр гоож байгаа бол гэрээ шинэ уулаа гэдэг утгаар би одоо дахиад
тулаан нь бол хийх юм бол гэж өөрөө тулаан хийж үз тийм уужил төсөөг болохоор яг бол гаширх юм бол гэж би бодсон шээ. Тэгж бодвол би яасан тэгээд цамцтай байсан тэгээд би яг бол телегэр 2-3 хилэнгүүд нь би бас нэг сард нэг хэдэн төрний гадуур дотор бас барилга мэрлэг ажлыг би бас болох гэхээр л үүд. Яг юу очиж нэг тийм амар үнийг юм бол шуух гэж үгүй бодоггүй. Яг одоо нэг их хэлсэн л тэгээд би яг утгуу хэд нэ хэрүүл хийсэн урд өдөр яг хэлсэн байсан л тэгтэр бас тийм тэгээд нэг ихэд юм гэж хэрүүл хийсэн. Яаж хулгай хийсэн? Эхлээд нэг ажлууд нь анамын мөрөс дандуур баран гэрт түрүүч нэг нэг түрүүч яг хэвч түрүүч байсан чинь мен ойлцсон түрүү байсан чинь тэрнээс баран гэрт Тэгээд түр үйдэн шахуу хэлж ирэл одоо ингээд тулгай яриад байна байдаа чиглэж яана гэж одоо хүүхд ингээд улаа яг гэдэг ятганаас сургуультай ангийнхаа хүүхдүүд ийм тулгай ингээд буруудсан бараг ороод байна. Тэгээд нүүр амар юм бараад ирэнг би уус юм хэлчихсэн. Яа алдаа нэг удаа болмоос нь болоод хоол мох нь кетчуп битээ авал 100 мөнгө хүртэл хийлэхд хүсв. Угаасаа яг жоохон том уталт. Тэгээд яг би тэрэнч мэддэг уус тэгээд махац хоол юм дэн жоохон өг надахтаа битээ чихэж юмсэг үү. Тэгээд юм бол дээж нэгдүгс битүү хөтлөж хэж юм санаж дор ижил шүднэ болчих. Энэ яг өөрөө нэг айхтар боловсрол мэдлэг ийм болох юм байхгүй. Долоо айлын баг. Ич яг өөрөө ч хэж хэлсэн. Та юугаар зүтсэн? Зөвхөн юугаар шахуурдаад бүсээрээ шахуурсан. Би шахуурсан юм. Толгойн хагарсан хүзэн үзэн ингээд үсэгтэн төлөгдсөн. Заахан хөхөрөө. Тэгээд байн нуруу орохтой. Одоо алтай тэр юу руу тэгэнгүүт би сунгаан гут нь усан дорч юм усан дорчтэй их тоолчихсан. Тэрний хулгай хийснийхэн төлөө хүүхдийг гинтлийн эмнэлэгт очтлон зодж байгаа гэж үл зодж байна. Тэр миний буруултаа би одоо гинтлийн эмнэлэгт очж байна гэж тэгэхээр одоо болсон зодж. Сунгаахан настаа ерөөсө түрүү 6 жил амьдарч байгаа 7 дахь жилээр үзэж байгаа гэж 7 дахь намраа үзэж байгаа. Хэдэн намрыг үзсэн? Чи настаа үний эр бэр 6 настаа хүүхдийн би яаж удаа тасах вэ? Тэгээд яг гимсэж байна уу? Хад дөрөв сууд тэлий хүүхд нь одоо улгай гэдэг л хүүхдээ тэгээд одоо хэвсэн шиг дуул байж байна. Тэгэхээр надад илүү хэлчих юм зов. Бүсний төмөр арлаар шавхан тандаж унгаад харин төрсөн их нь хүүг газар унгангууд босчих гэж зандран босгоод шавхуурдуулж байсан энэ хэрэгслийг зогсоох гэж оролдсон дээр хэмтээ өөрөө ч гинцсэн байна. Ингээд ковид дуудлагын 2 цагдаа ирээд хаалгыг онгоолгож дийлэх учраас нэмж 4 цагдаа ирэн хаалгыг нээлгэжээ. Цусандаа утгалан хитэж байсан хүүг хурш айлын эмэгтэйгээс зурдан намайг битгий орхиж хэмээн зурж өгөөж байсан нь эцэгхийн харгаслал ямар хэцүү байсныг ямар хатуу байдгийг уламж тодорхой харуулж байгаа үзе. Тухайн үед хүүд эмнэлгийн тусламж үзүүлсээр өссөн эмчнэр хүртэл шоконд ороод хэвчлэн олж ядаж байсан юм а. Арайчтай гэхээс өөр үг хэлж чадахгүй байсан түргэний болон сэтгэлийн эмчнэр харин хүүд анхан шатны яралтай төгөл хэмжээг маш сайн үзүүлж бүхий л арга хэмжээг авч чадсан учраас эйхүү сэтгэл багхан сэтгэл авсан юм а. Бид тухайн үед атсан түргэний эмчтэй уулзсан. Яг хойдчлэр цагдаа гараад хөвгцэн байсан. Яг хуршин руу нэг цагдаа дуудлага өгөөд. Энэ байдал нь бол маш хүнд байсан та хэвтрийн байсан. Тэгэхээр ингээ яалаад яг яаж хойдчлэр баг үлдэтийн шокнд орж болохоор байсан. Тэгэхээр чинь амдах арга хэмжээ аваад нашиг хэмжээ хурдтай хэлсэн байгаа. Тэгэхээр нааг очиод аав нь бол капитал гэснээс ээжнээс ээж нь бол бид нэр угаасаа айлтлаг үл тээ. Яг би бол өөрөө бас нэг хөвгчтэй. Яг бүлэнгийн юм чиш бүлэнгийн байлаас харахад бол үнэхээр бүлэг юм төрх харагдчихсан яг. Яг очиход толгойн 200 чамрахаа хэсэгт хагарцсан нуруугаар нэлээд шүүрээд нэлээд удаан задуулсан байдалтай. Бүхэрч нэвтэрсэн
байсаас нэгэн харагдсан л да. Тэгээ ерөөдөө харахад би энэ төрчтэй зүйлийн хэзээ гэмтэл бэртэл авсан бас толгой тарих нэгэн гэмтсэн дээр хэвсэн байсан. Тэгээ ерөөсө хөлч чадхааргүй л байсан л да. Тэгээ ийм хүү байл одоо юм Монгол тахиж битээ татгатайсаа тий. За бүс төргийн 11 дугаар хороор нөхдөд төсөлт өршин сухтыг гэх чинь өөрийн дагуур хүү 6 настай хүүхдээ за сонсон байна. За үүнийг одоо бүхэн үзэлтэн шинж шалгаж байна. За бүхний биеийн байдлаас харуу хэлтэс сэхийн бүр битгий дэмжлэн хүүднээсээ гэмтлийн имлэгт оцсон юм а. Гэтэл хүүгээ зод хүл явцад тус тем үзүүлж босчих хэмээн зандарч сүртэй юм гэж цохиж авч байсан төрсөн их болох юмхтэй цагдаагийн газраас гараад э хүүдэр очичихсан байлаа. Мөн э хүүгийн төрсөн ихийнх нь ихчгэх юмхтэй ч ирчихсэн. Бид нар хүүгээ өөрсдөө хамгаална. Одоо та нарыг явцгаа харин хүүгийн амийг аварсанд баярлцгаая. Ер нь ч тэгээд хүү өхнөө яануу гэр бүлийн дотоод асуудал гэж хэлсэн нь ямар ч хүнээс гарангүй л үг байлаа. Дэндүү эмгэнэлтэй гэхэл өөр юу ч хэлэхгүй. Хүүгийн шахсарв гимтлийг устд харуулахгүй байх бүхий л аргыг хэрэглэж байгаа тэрээр өнөөдөр асран хамгаалагч нь байх эрхтэй юу? Ээ хүүг магадгүй өнөөдөр элдв юм ярьж болохгүй шүү хэмээн даралдалж сугагч үгүйсгэх аргагүй юм аа. Хөөхөн гэхэд энэ дүү хөөхөн сэрглэн саваа нүдэн дулаахан энэ бяцхан жалыг өргөөд авчих юмсан гэсэн хүсэлтэй хүмүүс имлгээр нэг байсныг нуугаад явах бай. Гэвч ээ гэх энэ хүүгийн хувь заяа хаашаа ирэх нь одоогоор тодорхойгүй байна. Гадаадад бол энэ тохиолдолд хүүг эцэг эхээс нь салган төр шууд өөртөө авч хамгаалан өөр асран хамгаалагчд шилжүүлдэг. Манайд л энэ хууль хэрэгжиж чадахгүй хүний эрх хэмээн яригадаад байгаа нь харамсалтай. Долоохон настай бяцхан амтныг алах төхөж сэхэнд ортол нь ороолгож түлж дэвсэлж цохиж яргалж байгаа эцэг ихэд юуных нь хүний эрх гэж зүйлийг ярих юм бэ? Энэ асуудалд эрхэм улсын тэргүүн Монгол төрийн эцэг нь хэмэгдэж яваа Монгол улсын ерөнхийлөгч та өгөөмөр гараа сунгаж хүүгийн хувь заяаг авраач мөн төр засгийн эрхмүүд нийгмийн хамгааллын яам хүүхдийн байгууллагууд хувь хүн та бүхэн бүгд энэ асуудалд анхаарлаа хандуулан бодитоор тусламж үзүүлээч. Хүүгийн хувь заяа хаа ширхэх нь тодорхойгүй байна.